Сайн байцгаана уу? За та бүхэнд анх удаага видеоор яаж олсорч сандраал энэ би ер нь хичээлийн багшны сайн байцгаана уу? За та бүхэнд анх удаага видеоор яаж олсорч сандраал энэ би ер нь хичээлийн багшны хийхдээ ер нь за саяны үзсэн энэ видеог ер нь хэрхэн хийдгийг багш энэ хичээлээр алхамаар хийж үзүүлсэн байгаа. Та бүхэн ч гэсэн иймэрхүү загвартай видео бол ингээ хийх юм байна гэсэн санаа оноо энэ хичээлээс сураараа тэгээд өөрсдийнхөө цахим хичээл хийхдээ энд хэрэглэж байгаа арга тактикуудыг хэрэглээрэй. За одоо бүгдээрээ хичээлээ эхэлцгээе. За багш нь энийг ер нь хэрхэн хийдгийг багш нь одоо харуулъя алхамаар. За багш нь ингээд ажлынхаа прожектыг нэгэд бол ингээ хадгалсан байна. За одоо ахид шинэ прожект нэ. New project гэдэг. За энийг мөн нэр өгөөд хадгалъя. За багш нь болохоор K green гэсэн прожект үсэж. За ингээ хадгалчлаа. Энэ дээр байгаа юу вэ? Устгачээ. За одоо видеого оруулаад insert video. За багш нь хаана за энэ видео гэж. За видео маань ороод ирлээ. Тэрээ insert руугаа ороод энэ spotlight гэдгийг сонгоод гэрэлтүүлэг. За ингээд багшийн хувьд болохоор дөрвөлжин юм дугуй биш дөрвөлжин хэрэгтэй учраас формат гэдэг рүү ороод эндээс за багш нь энийг жогоон өнцгний энэ мүлгэр энийг сонгоч. За тэгээ энийгээрээ тохируулна. За багш нэг иймэрхүү эсвэл тэг дөрвөлжин байхаар за ингээд сонгочлаа. Гэрэлтүүлгээ ингэж хийлээ. За иймэрхүү байдалтай харагдах нь тий. За одоо ингэчээд бүгдээрээ энийгээ сонгоно. Ингээд юм ногоон тэмдэглээ гарч. За эндээс юм хар өнгө байгааз энийг энэ тод ногоон өнгөөр солино. За тэгээ энэ одоо гэрэлтэлт буюу одоо нэвтрэлт гэдэг юм да. Энийг нь бүр ингээд тултал нь 255 хүртэл нь ингэж. За одоо энийгээ ингээд бүгдээрээ хадгална. Export video. За окей. За саяныхаа одоо цолсон видеог оруулъя. За тэгэхээр insert гээ видеог. За нөгөө ядгалсан тийм ээ. За одоо энийг оруулаад ирлээ. За одоо энийгээ яг энэ ногоо хэсгийг алгуулъя. За тэхийн тулд энэ хардаа. Эндээс энийг энэ суралтай байгаа. Drop гэдэг. За энийг сонгоод энэ дээр тарчих. За yes. За тэгээд нөгөө зураг нэрмээ цоолчлаа тийм. За одоо тэгээд бүгдээ хаана байршуулах вэ? Эхтэн дээрээ жижиг хэмжээгээр ингээд байршуулчихна. За мөн хувлаад copy paste. За тэгээ энийг энэ талд нь байрлуулъя тийм ээ. За ингээ хоёр байрлуулчлаа. За одоо бүгдээ юу вэ? За одоо тэгээд энэ кеймэн байхгүй болъё. За ингээ ерөөсөө энийг яг тэнцүү очтоо. За энэ хэсгээс зүүн маань хийж үгүй. За зүүн маань за зүүн энэ гарна. За одоо зүүн мө буцаана. Зүүн мө энд яг буцаая. За буцаалаа. За одоо энэ дээр нэг зүүн мө ахад тавьчих. За зөвхөн энийг Агшны текстийг нэг текст юу те энийг яг энд гарч ахаар
оруулчих. За энэ дээр нь харуу. За ингээд өнгөтэй болгоч дөө. Ганц юм өнгөтэй. Цагаан болгоч дөө. За ингээд харьяат бүтэр. За тэгээд энийг сонгоч. За энийг жоох ингэ сонгоч. Хөдөлгөөн хэр. За эндээсээ болохоор анимашн текст гэдэг дээр өсөг өсгөр нь гарна гэх юм. Бай дээр үг үгээр нь гарна гэх юм бол бай word гэдгийг сонгоч. За өсөг өсгөр нь гарна. За бүгдээр нь ихнээс шалгасан хийсэн зүйл маань ямархай юм бол. За бүгшин санаа өгөх гэдэг л байгаа шүү. За хийсэн зүйлээ нэг шалгасан. Сайн байцгаана уу? Та бүхэн анх удаага видео За одоо тэгвэл энэ дээр нь өөр нэг одоо ингэ зүүм ингэ ороод ирж байгаа. За энэ дээр нь зураг орж. За энийг оруулах. За энийг яг энэ зүүм дотор барьшуулж. За тэгээ орж ирэхдээ юм анимашнтай оруулчихъя. За энийгээр тэгээд авш энэ их сонгоч. За төгсгөл нь ч гэсэн энийг сонгоч. За энд хүрээ даалгавал. Сайн байцгаана уу? За одоо би яг энэ хэсэгт энэ зураг маань орж ирэхээр тавь. Сайн байцгаана уу? Та бүхэн анх удаага видео За одоо тэгээд зураг ингээ хөдөлж явахаар нэг тийм хөдөлгөөн оруулж шинээр гарч ирснийхаа дараа ер нь дуслаа хөдлөөл гэж байна. Байцгаана уу? Та бүхэн анх удаага видео Самбраал энэ би ер нь хичээлийг өгсөн. Сайн байцгаана уу? За одоо яг ингээд ийшээ шилжингүүтийн шар цаасан дээр нэг юм гарч ирэхээр за тэгвэл энэ инсерт дөрөв ороод нэг томьёо тавьчих. За энийг жоо томруулчих дөө. За томьёо маань яг яахаар орж ирдэг байлаа. Яг хинт орж ирэх ёстой шүү дээ. Сайн байцгаана уу? За одоо яриад дууслаа. За тэгэхээр энэ томьёогоо жоохон том болгоод хэрэг томчлоо. За өнгийн хар өнгөтэй. Сайн байцгаана уу? Та бүхэн анх удаага видео Самбраал энэ би ер нь хичээлийг өгсөн. Сайн байцгаана уу? Та бүхэн анх удаага видео Самбраал энэ би ер нь хичээлийг өгсөн. Хийхдээ ер нь За одоо сайн байцгаана уу гэд яг энэ ингээд шар юу гарч ирээд жоохон баг зэрэг яваад энэ зүүм жоох юм шин татчихъя. За энэ юу маань ингээд байж ах зүг тий. Томьёо. Сайн байцгаана уу? Та бүхэн анх удаага видео Самбраал энэ би ер нь хичээлийг өгсөн. Хийхдээ ер нь За энэ 13 маань
Тэгээд жоохон сандраад энэ ер нь хичээлийн багш нь хийхдээ ер нь за одоо бүгд харъя. Сайн байна уу? Та бүхэнд анх удаага видео орно. Тэгээд жоохон сандраад энэ ер нь хичээлийн багш нь сайн байна уу? Та бүхэнд анх удаага видео орно. Тэгээд жоохон сандраад энэ ер нь хичээлийн багш нь хийхдээ ер нь за болцоо. Одоо энийгээ бүгдээ экспорт хийгээ. За тэгээ багш нар энэ яг энэ прожектын нас доор нь татаж авахаар ингээд оруулчин заа юу тэгээ та нар өөрсдөө татаж аваад тэгээд үзээрэй энэ прожектын дээр нь ажиллаарай за. Яг ингээд задарсан энэ таймлайныхын юм үгүй бас давхар татаж авахаар оруулчин заа юу.